ChatGPT, би баруун хөл дээрээ босох уу? Зүүн хөл дээрээ босох уу? Их сонирхолтой асуулт байна. Хэрвээ та өдрийг эрч хүчтэй, идэвхтэй өнгөрөөе гэж бодож ивэл баруун хөл дээрээ түрүүлж бос. За. ChatGPT, аяга хагарах сайн уу муу юу? Маш гоё асуулт байна. Монголчууд хагарсан зүйлийг шинэ амжилт, шинэ зүйлийг бэлэгддэг гэж боддог болохоор сайн гэж үздэг. <gasps> ChatGPT, устай аяга хагалчлаа яах вэ? Зөв асуулт байна. Хагарсан аягыг арчиж зайлуулаад оронд нь шинэ аяга авсан нь зөв. Хоёр гараараа арчиж цэвэрлэхдээ эерэг зүйл бодох нь илүү сайн гэж монголчууд үздэг. За. Хараа, би ирлээ. Аа, миний хараа ирсэн. Хараа, өнөөдөр чи бид хоёрын танилцсаны 3 жилийн ой тохиож байгаа юм байна. Тэгээд хайран чамдаа гоё бэлэг авсан. Дараа. За, байж байгаа. Манай нөхөр 3 жилийн ойн баяр гээд бэлэг бариад ороод ирлээ. Би юу гэж хэлэх вэ? Юуны өмнө танд баяр хүргэе. Инээмсэглэж угтаад хайр талархлаа илэрхийлж ингэж хэл. Баярлалаа, хайрт минь. Чамдаа ч гэсэн баярын мэндийг хүргэе. Бидний 3 жил ийнхүү өнгөрлөө шүү дээ. Дараа нь биеийн хэлэмжээрээ илэрхийл. Баярлалаа, хайрт минь. Чамдаа ч гэсэн баярын мэнд хүргэе. Чи бидний 3 жил ингээд өнгөрлөө шүү дээ. Баярлалаа. ChatGPT, манай нөхөр ирсэн. Би эрүүл, амттай, түргэн болдог хоол хийж өгөх гэсэн. Санал болгооч. Гайхамшигтай асуулт байна. Танай нөхөр нэгдүгээр хоолнд дуртай юу? Хоёрдугаар хоолнд дуртай юу? Манай нөхөр нэгдүгээр хоолнд дуртай. Тэгвэл танд би Талын Монголын бүтээгдэхүүнийг санал болгож байна. Гоймонтой, будаатай, гурвалжин будаатай гээд олон төрлийн амттай шүл байдаг төдийгүй. Монголын хөрсөнд тарьж ургуулсан ногоогоор баяжуулсан 100% бэлчээрийн үхрийн махан борцтой, хаан ч аваад явах боломжтой, дэлхийн стандартын дагуу үйлдвэрлэгдсэн 10 минутанд болдог түргэн шуурхай Талын Монголыг санал болгож байна. Ганцаараа идэх байгаа бол жижиг, олоолаа идэх байгаа бол том юм. За, тэрийг та өөрөө мэд дээ. Нээрээ тийштэй. Маш их баярлалаа. Үгүй яриа. Чи яаж ч байгаа юм бэ? Би чамайг түрүүнээс хойш анзаарлаа. Чи наад залуутайгаа надаас илүү жаргалтай байх юм шиг байна. Та хоёр сайхан амьдраарай, баяртай. Хөөе, хайраа, чи байж та. Би энэ Chat GPT-гээс зөвлөгөө авч ирсэн байхгүй да. Chat GPT гэдэг нэртэй юм уу? Гоё нэртэй байна уу? Үгүй, чи юу яриад байгаа юм бэ? Энэ чинь хиймэл оюун ухаан штэ, хайраа. Аа, буруу ойлгочихсон байж тээ. Тэгвэл аль руу наадахыг хэлэхгүй байсан. За, тэгвэл миний хайраа хаж наадахыг битгий ашиглаарай заа юу. За, хайр дахиж ашиглахгүй заа юу, амлаж байна. Ийшээ суу. Юу, за. Харин яваад хоол аваад ирээ за. За, яг явах гэж штэ. Миний хайр чинь Талын Монгол дуртай штэ тий? Тийм штэ яриа. Аа, ямар гоё нэрч байна. Баярлалаа, яриа. Миний хайр дахиад зөндөө идэж болно шүү тий. Харин тийм тогоо дүрээ хийцэн байгаа. Яагаад тийм их хийзээ яриа? Орой ээж аав нь ирнэ гэсэн штэ. Чамд хэлээгүй юм уу? Оо, тийм үү, надад хэлээгүй шүү. Хатан ээж аавыг ирнэ гээл. Чи тэгээд нэг нэгээр нь задлаад ийм их хийж байгаа юм уу? Үгүй ээ, хайраа, Талын Монгол чинь 6-аас 8 хүний шинэ савлгаатай болсон байхгүй юу? Дээрэс нь борцных нь хэмжээ нь их болчихсон. Өө, тийм үү? Ямар гоё юм. Миний хайр өөрөө идэхгүй юм уу? Хайр нь идэхгүй, хайр нь ойр турж байгаа. Нээрээ би турсан байна уу? За, байж байгаарай. Манай энэ турсан байна уу гэж надаас асуулаа. Гэхдээ ерөөсөө тураагүй байна. Би юу гэж хариулах вэ? Чи юу гэнэ?